Юуны түрүүнд энэ том боломжийг, гайхалтай боломжийг олгож байгаа iSmart компани, Teso Group-тэй их талархаж байна. Тэгээд ер нь энэ тэтгэлгийг хүртсэнээр миний ер нь цаашдын зорилго, мөрөөдөлд маань их том түлхэц болж өгч байгаа гэж бодож байна. Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Сарвал гэдэг. Энэ тэтгэлгийг яг өнөөдөр ингээд өөрийнхөө нэрийг энэ тайзан дээр сонсоод маш их эхлээд бүр гайхаад, тэгээ ер нь бол маш их баярлсан, бас дээрэс нь маш их догдолсон. Тэтгэл хөтөлбөрийнхөө талаар бол яг юунаас мэдчихсэн? Facebook яг нөгөө Messenger group байсан байхгүй юу? Тэн дээр нөгөө YMCA Mongolia гэдэг нэг бас нэг сайн дурын байгууллагт би ажилладаг. Тэр дээр манай нөгөө зохион байгуулагч эгч маань ингээ шеэрлж явуулж ирсэн. Тэр эгчээс мэдээлэл аваад тэгээд энэ дөр нь оролцоод үзээрэй гэхээр нь оролцож үзсэн байгаа. Тэгээ ер нь оролцоод өөртөө итгэлтэй байж чадвал ер нь болдог л юм байна. Шилдэг хоёр хүүхдийн нэг нь болсон гэдгээ сонсоод тухайн үедээ маш их баярлсан. Тэгээ ерөнхийдөө бол энэ тэтгэлэг бол миний ирээдүйн зорилго, мөрөөдөлдөө хүрэхэд маш том түлхэц болж өгч байгаа. Дээрээс нь ийм гайхалтай боломжийг олоод бүгд найрамдах Хятад ард улс руу зарим миний тийм том экспо худалдаанд явна гэд тийм одоо ивентэд явна гэдэг бол миний хувьд маш нэр төрийн хэрэг. Дээрээс нь тэнд очиод өөрийнхөө чадхаар ерөнхийдөө юмыг үзэж хараад 18 настай ч гэсэндээ аль болох дэлхийг өөр өнцгөөс харах талаар ийм том боломжийг олгож байгаа Ice Mark-ийн хамт олондоо баярлалаа.